Лаура өвчин нэгэд тусцсан бол та яах юм бэ? Яах ёстой бэ? Ерөөсөн байхгүй шүү дээ. Эмэлсэн бодлогоч байхгүй. Угаасаа тэр өвчин талаар автын мөн өвчин тархлааны эдс нь биеийн нь эсрэг тавтлаад байдаг гэж шүү. Өвдөлт өвдөл. Сүйд. Бүтэн онтч чадахгүй. Тархлаа нь улам. За та бүхний өдрөө амар амгалан айлтгая. За түрүүчийн яриагаар нийтийн эрүүл мэндийн талаар товч ойлголт өгсөн тэр дотроос нэг бүлэг асуудлыг өнөөдөр ярихгүй болчлаа. Яг л нүүр толсон үнтэй үгээр орж ирч байгаа хүүхдүүд хичээл сургуулийн дараа тэр баг яг хөлтрлийн салгаж байгаа байдлаар холбоотой сэтэрч орж ирч байгаа. Ер нь тэгээд энэ тулгунтсан асуудал бол энэ залуучууд явахт бага насны хүүхдүүдийн өвчин юм. Ер нь дэлхийд төр тийм ойлголт байдаг. Энийг юураа юувэл нэгт. Тэгээ юулны өвчин гэхэр шин зэн зэн өвчин байна л хүүхдүүдийн. Тэр баг балчир нас өнгөрөөл тэгэл ерөөсөө 8-10 наснаас 16 хүртэлх насны хооронд энэ хүүхдүүдийг л ювилны өвчнүүд гэдэг юм. Үе мөчний өвчин байж гэн. Шилжилтийн насны өвчнүүд байж гэн. Гармоны өвчнүүд байж гэн. Арьсаар дурах өвчнүүд байж. Ингээд зөндөө олон өвчин шахсалт байж гэдэг. Энэ дотроос нэг өвчин юу вэ? Зориуд онцоолж авч энэ нүр тулсан уулзалт гэж өвдөдөөс онцоолж авч ярьдаг боломжлаар яри гэж бодож байна. Энэ бол юра гэдгсэн дэр. Юра гэдэг юу вэ нэг хэсэг. Эр а гэдэг эрматоидны артер хэсэг. Тэр чинь хүүхдүүд тэр багчуудын багчууд огтуд байх нь ш 8-10-аас 16 хүртэл насны хоорондох хүүхдүүдийн үе мөчний өвч байна. Тэрийг юра гэж юра синдром. Тэгээ юулний энэ наснд байгаа чих онцлог наслтай ажино гормон итэлжилт явагддаг нас. Тэрний гормон ихтэй ялгаруулт байж нөгөө гормон ихтэй ялгаруултын наснд хүүхдүүд түргэн өсчээ. Үе мөчөнд төөрчлөлт орж байна. Тэгэл өрөсчд. Тэгээ нь үл ерөөсөл баг насны хүүхдүүдийн үений өрөсөл. Артритис. Орсод сиора гэдэг мэл энэ юнош юу лээ? Юношски гэдэгтэй холбоотой байх гэж дотор бодож байгаа зүгээр тийм малж байгаа шавуу зүгээр бас юра гэдэг мэл. За латинар бас юра гэж байгаа. Манай хата юу нэрлэх юм бэ? Юрагаар л явчихсан дээр үсттэй. Тэр багчуудын ирматоидны артрес гэдэг ингээд өвчл бэ? Эраг, брагч нэрлж болох юм зүгээр. Ер нь бол дэлхийд төрсөн латин нэрээр нь юра гэж явчихсан дээр. Тэр энэ бол ерөөсөө хүүхдүүд тэр шилжилтийн настай холбогдуулаад үеийн өрөвсөх процесс. Тэр томчууд үеийн мөчнөө өвчнөр яаж зовдгөл. Гэл хүүхдүүд ямар онцлогтой вэ? Өдөр нэг тоохгүйгээ гэдэг. Тэгэл ороо орондоо орол өвддөг. Хүүхдүүд өвддөг. Та сая энтэй өрөөсөн хүүхдүүд дандаа шүн өвдөд ер сойрлоод унт чадахгүй. Ээж нь л нэг юм тамлагдаад дарчилж зэрэг өвдөл ингээл шинжэнгөө сандраал ингээл гэр бүл дотор юм. Ер нь маш хүчтэй өвдөн. Яам л юм. Хүчтэй өвдөлт бол учиралтантай яагаад гэвэл өрөвсөл голдуу. За яг тэр гормоны байдлаас ч болж анх гадаа орчноос султ. Нийтийн эрүүл мэнд ерөөсөн дандаа орчноос сулж байгаа. Гол үүсгэр хэлбэр нь орчин шүү дээ. Тэгэхээр манай хүүхдүүдийн амьсгалаар орчин ямар байгаа вэ? Яг тийжэлэг чанарын сайхан хүн соол хэрэгэлж чадчихэв үгүй юу? Яг энэ насан дээр, төлчих насан дээр. Нийгмийн сэтгэхүй сэтгэлгээ уур уцаар нийгмийн бохимдал ямар байгаа вэ? Цагийн боломж бол цаг хичээлтэн гүгэл очих хичээл дээрл гүгэл өрөөд ирэх боломж байгаа юу үгүй юу тэр автобус унаа төвчрөл. Тэгээ орчин гэдэг нь нийтийн эрүүлэнд орчин манад ямар байгаа вэ? Ер нь. Ер нь хүн амьдрах орчин манад ямар байгаа блэ? Эндээс л одоо энэ өвчин төгччих. Дээр техни бол яг тэгдэг байсан л да. Өвдөд шагаагаар өвдөд гэж хөөхдөө за зүгээр том болж байгаа ингээл өнгөрдөл тэр штэ. Одоо бол тийм байхгүй. Тэр үчийн тархлаа сайтай
хүүхдүүдийн дархлаа мундаг байсан. Ийм бохир орчин байгаагүй. Цагаан хэдэд мах сүгэн сайд чуудаг байсан. Хайраг дарга. Одоод юм байхгүй шүү дээ нөхцөл. Үнсний айдл нөхцөл. Тэгэхээр ингээд дархлаа унччихээн. Хүүхдүүд багчууд юм. Дархлаа унчхаар нөгөөх нь өрөвсөл явагдчихэж шүү. Өрөвсөл чи ерөөсөө л дархлаатай холбоотой шүү. Биеийн чиргэжлэлт хичнээн сайн багдсан. Тэр хүн хүүхдүүд хичнээн сайхан чирэг биетэй байх тусам тэр нөгөө Т лимфоцит, эритроцит энэ дархлааны эдсүүд чи хүчтэй ажилладаг, идэвхтэй байдаг. Алцур хоолой орчинд сэрэ өлчрхэ гэдэг байдаг. Чүмэг. Энэ юмнууд чинь хорлолтсон ерөөсөө тэгээд нөөс арийнхаа нөөц эдсээс авах шаардлага байхгүй байдаг. Одоо араасаа татаа татаа чүмгний тутагтлал орж ш. Ийм л байна. Үнэн, эмнэлцэн үнэн бодит байдал. Ийм л байна. Тэгэхээр л манайд бол нийт эрүүлэнд юм байдал бол утгын ярин дээр байна гэдэг чинь. Эндээс л гараад байна л д. Орчин байхгүй байгаатай л холбоот. Тэгээ одоо яах вэ? Батлаг байхгүй. Эмчилгээний юу байхгүй. Технологи байхгүй. Школ байхгүй. Ингээл унтчихжээ шүү дээ багчаад. Октод бидний гэрэл дээр маш харамсалтай энэ бол. Тэдэ харамсалтай ч багт эмгэнэлтэй л хичлэхээр байгаа шүү дээ нийт эрүүл мэндэд. Яг л орчин байхгүй, нөхцөл байхгүй. Энийг ярьж байгаа юм байхгүй. Яг нөхцөл, амьдралын нөхцөл чинь л нийт эрүүл мэнд шүү дээ. Тэгээ эрүүлэн хамгаалалт салбарын чиглэлээр өгч байгаа халамж тэтгэлгийн нэгэн төр юу юм бэ чи нийт эрүүлэн тэтгэл чадахгүй. Одоо сая тийм ярилцлууд гарч байна. Бүх гишүүн орнууд энэ оны төсөвтөө нийтийн эрүүл нийгмийн биш шүү. Тэр том том юм ярьдаг тэрийг хэлээг байна. Нийт яг хүний өвдөлт өвчлөл зориулсан энэ төсөв хоёр дахь хамгийн багаар бодоход наазах нь хоёр дахь нэмэгдүүлэх юм чиглэлж. Тэмнэ төлөөнүүд маань яаж хэлцэх юм бэ мэдэх. Ямар төлөөнүүд гарч ирэх мэдэхгүй шүү дээ. Ийм л байна. За одоо евро өвчин туссан хүмүүсд яах вэ? Яах вэ гэж хэлсэн асуулт хэдэн 10-аараа тавигдчихэж шүү дээ. Тэ тэр яах вэ гэдэг асуултанд нь л төв өөрөхөд чадах хэмжээгээр хариулъя. Тэр энэ үл ерөөсөө өрөвсөл. Өрөвсөл хатаа ойлгож. Үе мчний өрөвсөл 16 нас хүртэл нь өрөвслийг дарж амжихгүй л тэгэл 16 нас хүртэл бол тэгээд цаашаа нас нь дуршийн үе мчний өвчтэй артрит артроцтой явна л гэсэн юурын хаск ийм л юм байна. Өвчлийн технологи 16 нас хүртэл түүл яад дарах вэ? Өрөвсөлч ор. Би хичнээн юм судалж барьж өрөвсөлч ор гаргаад энд туршаад монголчуудад дурсцсан шүү дээ. Өрөвсөлж ор дурсцсан тухай сүүлийн хэд хэдэн постер шавуулсан яриач гсэн байж байгаа. Цог нэг дээр агсан байгаа. Цэрхөөстүүд дээр бас яригдсан. Тэртэл сайжирч байгаа хүмүүсийн шөнийн үр дүнгийн тухай яриа студиэс авч одоо авцсан байж байгаа гэдэг цацагдах бах. Эффект цацаг. Тэр энд бол ерөөсөө л өрөвсөлч ор. Энэ өрөвсөлч орыг маш их юм судал сууж хийсэн шинжилгээний бүтээл шүү дээ. Тэгээд жорыг шууд аваад хэрэг ерөөсөө эргэлцэх юм байхгүй. Шууд аваад хэрэг өнөөдөр хүртэл надад хоёрч цагт ирлээ. Гайхамшигт 11 настай охин ерөөсөө унтаж чадахгүй шинжэнгөө ойлаад тэ өдөр нараа гайгүй болчтой. Тэлээд гэл. Тэгэл шин ойлаа нэхлэн ээж нь давхар өвдөн. Тэгэл өрөвсөлч яруугаал нам хичнээн баярлж байна тэр ээж. Хүүхд яг энийг л гүгэл ста нэг наран гардаа шүү. Зайлвал инээ талтаал ингээл. Хөрхөлтөө багчаад дараа бодит дарахна арьсны тууралд чи амрах хэлээ штий штий. Тэр яг цаанаас нь дархлааны эдсээ үйлдвэрлэл эрчимтэй явагдаад байж 100% дархлаатайгаа байж бол 18 нас хүртэл 20% төлддөг. Тэр 80% нь бол ингээд өсөр насныханд
баг насны зарцуулагч төр учраас бас амархан илаашаад бидэнд бас тусалод байлтай байдтайгаар. Иймэрхүү байдалтайгаар ингээд нэг энэ яриаг өндөрлөе. Тэгээд Юра гэдэг үгчийн талаар бас хэдэн нэвтрүүлгүүд юу гэдэг дамжилж ярихгүй бол энэ Юраг ерөөс ойлгос муу байна. Би одоо Монгол очихоороо ерөөсөө энэ хэдэн Юра, Васкулит, тэгэл папиллома байж гэн, аутизм байж гэн, энийг ерөөсөө олны дунд их ойлголтын зөрүү ихтэй төрөгч ба сайн утгыг нь ойлгохгүй байгаа энэ өвчнүүдийн талаар. Тэгээ ерөөсөө автоиммуны энэ үе мчний өвч арсны дурал сахарын өвч энэ юмнууд л товч ойлгох зүгчий гэж энэ төр үзүүл хүмүүсээс гадна хүмүүс зөвлөл ингээд өссөн олсод төр ойлгоцгоч юм ийм цаг гаргасна даа. 27 онд л байж магадгүй гэж өрчлөн байна.